Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, их хурлын гишүүн Инх Цэцэг гишүүнтэйгээ хамт миний бие даваадлаа Нисэн цэцэг даргын 1-р орлогч бит хоёр өнөөдөр Сүхбаатар дүүргийн 15 дугаар хороо сэлбийн орчинд агарын бохирдлыг одоо шийдэж байгаа нэг гоё төсөл одоо маш амжилттай явж байгаа дээр ирж танилцж байна. Монгол гэрд сайхан ингээд халаагаараа 100% одоо байгаль дээртэй нарны халаагаараар шийдсэн юм сайхан төсөл байна. Тэгээд маш олон давуу талтай, олон технологийн бас инновацийг шингээсэн юм. Тэгээд манай Инх Цэцэг гишүүн илүү мэргэжлийн хүн юм чи ингээд тайлбарлаад явсан юм байна. За, сайн байцгаана уу, та бүхэн амралтын өдрийн мэнд хүргэе. Нарны панел суйрлуулад, батарейтай хамт суйрлуулад ингээд гэрийнхээ халаалтыг бүрэн шийдээд, яндангаасаа салаад агаарын бохирдлыг бууруулахад ийм хувь номер оруулсан ийм айлд ингээд хурж ирсэн туршлага судлаа явж байна. За, энэ айлын хувьд бол 3.4 кВт-ийн нарны панел одоо гадаанаа суйрлуулсан байна. За, тэгээ 3.4 кВт-ийн нарны панелаас халаагвар ингээд 2.4 кВт-ийн ийм халаагуур одоо суйрлуулсан. За, тэгээ нарны панелаас энэ халаагаараа одоо цэнгэлдэг, гэрээ халаадаг. За, тэгээ яагаад цэнгэлдэг гэж байгаа гэхээр энэ халаагуур нь одоо ингээд нар 5 цагийн үед ингээд байхгүй боллоо гэх тэгэхээр тэрнээс хойш 8 цагийн хугацаанд одоо юугаа барьдаг нэ, халаалтай барьдаг гэж байна. Дотроо юу гэлээ түрүү? Пиш нөгөө тоосох шиг материалтай. Тоосох шиг материалаар нөгөө дулаанаа шингээж аваад тэгээд эрчим хүч одоо байхгүй болсон чсэн нөгөө чинь нөгөө дулаанаа баг багаар алддаг. 8 цагийн хугацаанд тодорхой хэмжээнд дулаанаа юм баригчтай гэх юм баригчтай. Дулаан Яг л нөгөө хуучин бид нар чинь нэг айлуудад нэг пишин байдаг шүү дээ, нэг пишин. Яг л тэр пишин шиг юм Галаа дуусны араас нэг шүнжэнгөө халуунаа халуун хаддаг тийм пишин шиг ийм Тэр зориултай. өөрөө бас нөгөө дулаан шингээгчтэй учраас их давуу талтай байна. Дулаан шингээгч материалтай Тийм. Улаан цаг. Тийм. За, тэгээд энэ нөгөө нарны инвертер нь болохоор ингээд 5 кВт-ийн нарны инвертер ингээд тавьсан юм байна. 5 кВт-ийн. За, тэгээд 4.8 кВт-ийн ийм одоо батарей. Тэгэхээр ингээд 8 цаг нөгөө саяны халаагуур маань халаалтай барьчин. За, хэрвээ энэ байхгүй болчих юм бол энэ батарейгаас 2.4 кВт ингээд аваад явах боломжтой юм байна. За, тэгээ энэ болохоор нэг ийм одоо цэник юу хүчтэл баригч. Ерөнхийдөө хүчтэл нэлээд бууралтай учраас ийм хүчтэл баригч ингээд суйрлуулж гисэн юм байна. За, тэгээ энэ системийг ерөнхийдөө нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, за, тэгээ Улаанбаатар хот, байгаль орчны яам, за, Францын засгийн газар хамтраад ингээд хэдэн айл хэрэгжүүлсэн гэлээ нийтдээ? Одоогоор бол нийтдээ 68 айл. Өө, 68 айлд ингээ хэрэгжүүлсэн. Улаанбаатар хотод болохоор 40 хэдэн айл, а Эрдэнэт хотод болохоор 20 хэдэн айлд ингээд зөвхөн гэр гэрте байгаа ийм айлуудад хэрэгжүүлсэн гинэ. Тэгээ энэ нэг төслийн нийт хөрөнгө оруулалт нь болохоор нэг айлын хувьд л нэг 10 орчим сая төгрөг юу? 3500 3500 доллар. Тий. Тэгээ тэрнийхээ нэг сая орчим төгрөгийг нь болохоор гэрийнх нь одоо нэг дулаалхан зарцуулсан гинэ. Энэ. Тэгээ тэр нэг үүдийг ингэж дулаасан юм байна. Үүд 50-ын дулаасан гэж байна. Ер нь бол яг хуу Тийм. Монгол гэрэл дулаан алдагдлыг бага байлгахын тулд үүдний дулаалга сайн байх хэрэгтэй. Сайн байх хэрэгтэй. Хамгийн гол нь үүд чинь байгаа онгойлж. Тэгээд нөгөө яндангаас нь салгасан учраас энэ нөгөө тооны бас жоохон ингэж дулаалж өгсөн гинэ. Энийг энэ үл хэлбэрхан юмар. Тийм. Тоонуудыг авч. Тэгээд дараагийн юм нь болохоор ерөөсөө хаяавчин дулаалж өгсөн гинэ. Гэрийн яг гол хэсэгт ингээл болоо хавь авсаар. Маш авсаар. Цэвэрхэн. Шидэлт бас цэвэрхэн. Дээр хоол хийж болдог хөлбөр нь бас судалж үзсэн байр юм байна гэдээ ярьж ирсэн. Тийм. Тэгчүүл ер нь ингээ хэрэгцээ бүрэн хангахаар 2.4 кВт-ийн халаагаар. Тэгээ өөрөө дотроо нөгөө дулаан шингээгчтэй. Дулаан шингээгээд 8 цагийн хугацаанд буцаад дулаан өгөхөр юм. Хоримтлууртай гэсэн. За, гараад юу За. нэг шиг үзэх үү? А, нарны панел үзье. үзье. Тэгээ нарны панел. Ой, ой. За, нарны панел үз. 3.4 кВт-ийн чадaltaй ийм нарны панелыг суйрлуулсан юм байна. За, тэгээ энэ нэлээн одоо сайн чанартай, ашиглуулын коэффициент бараг 95% тай ийм нарны панелыг суйрлуулсан гинэ. 10 жилийн одоо насжилттай гэж ингэж анханасаа суйрлуулсан, баталгаатай. Гэрийн эзэн хэлж энэ л да. Цас орсон үед л нэг жоохон үлээдэг юмар ингээ үлээлгчдэг гинэ. Бус үед л ерөнхийдөө ингээл цэвэрхэн байж идэг. Тэгээ одоогор бол энэ айлын хамгийн анхны энэ төслийн суйрлуулсан айл 3 жил болж байгаа гинэ. Өөрөөр 3 өвлийг маш цэвэрхэн. Гэр нь одоо ингээ яндангаасаа салчихсан энэ арда. Яндан байхгүй. Тэгээ тэр хаяавч энтрээ их сайн дулаалах дулаалсан юм байна. Ерөөсөө л агаарын бохирлын бууруулахад хамгийн нэгдүгээр дулаалгал юм байна. Тэгэл сайн дулаалчаал ингээд ийм нарны ингээд жижигхэн ийм систем. Тэгээ энэ хааш юу н талбай нь бол нэг хааш хаашаага 3 3 3 3 3 гэсэн суурьтай. Өөрөө нэг 15 6 м квадрат хөндлөнгөөрөө Тийм ингээд. диагналтаж байж байгаа учраас юм байна. Тэгээд ер нь бол яг хуу 10 жилийн баталгаатай гэж байгаа ч болж 20 жил болж болно. Нэг жилд нэг хувиар нөгөө юугаа алдна. Хүчтлийнхаа өгж байгаа юугаа алдна. Тэгэхээр ер нь бол бараг л ашигтуулын коэффициент айгуу сайтай л Айгуу сайн. юм байна. Энд чинь өөрөө чадал 3.4 3.4 кВт гэж байгаа. Тийм. кВт. Халаагуур бол 2.4 кВт-ийн халаагуур. Тийм байна. Өөрөө юутай хоримтлууртай юм халаагууртай. Тийм. Тэгээ бол маш зөв ухаалаг шийдэл юм байна. Халаагуур бол ингээ яндангуу болгоод хамгийн зөв шийдэл байна гэж харагдаж байна да, тийм ээ. Тийм. Одоохондоо чадал нь бага байгаа учраас систем рүү өгөхгүй байгаа юм байна. Цахилгаанаа зарахгүй байгаа юм байна. А явандаа хэрвээ энэ одоо системээ жоохон өргөтгөө чадлын хэрвээ өсгчих юм бол за тэгээд систем рүү зарах одоо тариф маань цахилгаан эрчим хүчээр тариф зарах тариф маань өглөөний 7 цагаас оройн 5 цаг хүртэл 220 төгрөг, а 5 цагаас 21 цаг хүртэл 300 төгрөг болгож өсгөж байгаа юм билээ. Зохицуулах газраас тийм одоо үнийн санал гаргачаад хэрэглэгчээ санал аваад явж байгаа. Тэгээ хэрвээ тэр батлагдчих юм бол явандаа хэрэглэгч маань сүлжээ рүү одоо оргил ачаалын үед батарейнаас өгөөд орлого олоод явах бас бүрэн боломжтой гэсэн үг байна. Чи ингээ барихад бол нэг бэлэн байвал угсраал болоо шүү дээ, тий. Өөрөөс өдрийн дотор тий. Угсрах нь бол ерөөсөө Тийм, ингээл угсрах нь бол- өглөө хурж ирээл нэг үдээс хойш дуусчих байгаа. Халаагаараа суурлуулад инвертер батарейтайгаар суурлуулад энийг угсраал болоо. Тий. Тэгээ ер нь бол панелаа авчиад саний угаад загч авчираад дулаалгаа хийчих юм бол ерөөсөө нэг юм хоёр өдрийн л ажил. Нэг юм бол хоёр өдрийн ажил. Тэгээ хамгийн гол чухал юм нь ийм төслийг бид нар зүгээр нэг ингээд нэг цөөхөн хідэн айлд хэрэгжүүлэхээр яаж юм гэхээр нэг айлын хөрөнгө оруулалт маш өндөр болчихж байгаа байхгүй юу? Яг одоо 3500 гэж байна шүү дээ. А хэрвээ бид нар энийг 10,000 айлд хэрэгжүүлэх юм бол нэг айлын хөрөнгө оруулалт бараг л 1500 2000 доллар руу орох бүрэн боломжтой байхгүй юу? Тийм. Тэгэхээр бид нар нөгөө агаарын бохирдлыг зарцуулж байгаа хөрөнгө оруулалтуудыг аль болох юм нөгөө үр ашигтай. Тэгээ явандаа хэрэглэгч маань орлого олох тийм юм руу зарцуулахад зайлшгүй шаардлагатай. Энэ бол яалтч яахгүй л нэг том арга хэмжээ байгаа байхгүй агаарын бохирдлыг бууруулахад хэрэгжүүлэх. Тэгэхээр ийм том одоо олон айл суйрлуулах мега төсөл байдлаар л олон ядаж 1000 айл эсвэл 2000 айл эсвэл одоо 100000 айл одоо нөгөө хамтарсан засгийн газрын хөтөлбөр дээр чинь бас байгаа шүү дээ. 10,000 айланд одоо энэ нарны их үүсвэрээр айл аж ахуйн нэгжүүд өөрийн хэрэглээг хангаа сүлжээ рүү борлуулдаг тэр боломжийг бүрдүүлээ гэд. Тэгэхээр тэр боломжийг бүрдүүлэхийн тулд бид нар энийг том хэмжээгээр л хэрэгжүүлж ээж панелийн үн буурж ирнэ, батарейны үн буурж ирнэ, инверторын үн буурж ирэх байхгүй юу. Тэгээ нэг айлын хөрөнгө оруулалт одоо тэр 5 6 сая руу ороод ирэх юм бол яах вэ? Хэрэглэгч маань хэдхэн жилийн дотор өртгөө нөхчих нь шүү дээ. Тэгээ өртгөө нөхөө тэрний дараа байнга орлого олоо явах ийм боломжтой. Тэгэхээр энэ нөр л их сайн том арга хэмжээ олгож хэрэгжүүлэх нь зүйтэй санагдаж байгаа. За ингээд өнөөдөр амралтын өдөр ингээд энэ сайхан туршлага юг тэ жишг нэг төрлийн жишг төсөл юм байна. Тэгэхээр энэ жишг төслийг ингээд хамтдаа ирж судлаад олон нийтэд хүргэж агаад ингээд аваад л орлогчдоо баярлалаа. За, тэг цэцэг шиг баярлаа.